сайн бацхан уу? Намайг цогцоо дотрын мөцөцөг гэдэг. Аа би өөрөө хүний их юмч мэрэгчлээ зүрх сэтсний юмч. За ер нь бол Орхон аймагт л одоо ажиллаж амьдраад 13 жилиг одоо хөнгөрөөсөн гурван охины одоо ээж юм эмэгтэй. Халуун цэг дээр хэвчээр эрүүл мэндийн салбарын одоо төргийн цэслэмжийн албан дээр хэмч болол ирсэн. Ер нь маш их дуудлагатай, уртаа бол нэг 10-20 дуудлагатай бол байнга явжсэн. За ингээд нарийн мэрэгчлийн эмч болоод ингээд сургуулаа төгсөөд бас ингээд нарийнсаа л ирлээ, дотрийн засагт орлоо. Хүмүүсийн өвчлөл бол өдрөөс өдрөрт нэмэгдчихсэн. Тэг энэ дээр одоо яаж өөрчлөлт хийх ёстой байдгийн болоо? Яавал энэ хүмүүсийн өвчлөл ер нь багасх ёстой болоо гэдэг тийм бодол бол тухайн үед бол төрдөг байсан. А тэгээд би орон нутгийнхаа хэмжээнд тодорхой эрүүл мэндийн асуудал дээр одоо анхаашд би төргийн тусламж тэгээд нарийн мэрэгжлийн төв тасаг нэгж дээрэс нь эрүүл мэндийн цохон байгуулалтын одоо асуудал хэрхэлсэн одоо удирдлага тэгээд дээрэс нь аймгийн одоо засаг даргын бас зөвлөх эрүүл мэндийн асуудал дээр нь бас тодорхой хэмжээнд ингээд чиглүүлээд ажиллаж исэн юм туршлагууд байсан учраас дотор бодож исэн тий яаж ямар арга зүйгээр яаж улс төрт тий оролцох уу яаж зөв явах уу илүү холбоолаа цааш нь байгаа хамтарч ажиллах систем байна илүү орон нутгад дуу хоолой хүргэе орон нутгаас ч улс орон тий жижиг эдсээ сайжраад явна л гэсэн тийм одоо ойлголттой явсан. За би ерөнхийдөө бас нэг анх энэ улс төрлөө орох гэх юм уу та энэ шийдвэр гарах төвшинлөө ажиллах болсон юм хүсэл эрмэлзэл хаанаас одоо байсан бэ гэхээр ер нь нэг багын тийм нэг одоо юм суур нөхцөл өгөгдөл байсан болоо гэж одоо бодод идэв. Яагаад гэхээр манай ээж болонгууд Скотер аймгийн одоо сумдуудаас хамгийн анхны эмэгтэй сумын хазсаг дараа эмэгтэй байсан. Намаг одоо яг өсвөр насанд буюу одоо 7-8 дугаар ангид ээж маань одоо засаг дараа болчихсон. Манай ээж бол өөрөө жирийн л нэг багш эмэгтэй, хийм биологийн багш эмэгтэй хүн те. Тэг яагаад ингээд улс төрийн салбар штэ тэр ч одоо улс төрийн салбар руу ингээд ороод засаг дараа болсон юм бэ гэх. Тэр үед бол манай одоо сумын нөхцөл байдал бол маш хүнд байсан. Манайх тоггүй сум байсан. Тэг нэг хоёрхан цаг орой нэг дизел хасаагаал нэг телевиз гарвал гарна. Тэгэл 2 цаг болвол нэг 8-10 цаг болвол унтарчдаг. Ерөөсө тоггүй тийм сум байла. Тэгээд яг дээх нь үеийн Оросын цохон байгальтаар барьсан. Ийм орон сууцуудтай ирнэ хүлтцсэн. Нэгдэд төцсөн нь бол маш их асуудалтай. Тэгээд манай одоо ээж эмэгтэй хүний хувьд одоо бас асар их одоо төсөр төвчээр ухаан зориг гаргаж тэр олон одоо ирчүүдийн хийж чадахгүй байгаа, авч чадахгүй байгаа ажил мөрөгшлийн авч тухайн сумыг бол хөлтөлтөөс нь гаргаж ирсэн. А дээрэс нь миний ээжийн хийсэн зүйл бол тэр сумыг тогтоо болгосон. Хажуудлынхаа одоо 20 гаруй км-тэйсэн Хинтэн аймгийн Баяа хоол сумаас ингээд нэг тогт татах асуудлыг нь шийдвэрлүүлээд тэгээд бас тогт татуулсан юм айгу мундаг эмэгтэй. Тэгээд би ээжэр бол бас айгу харагдаг. Тэгээ манай ээж бол одоо Монгол Ардын намын одоо гишүүн ийм хүн байсан. Одоо цаашаа ч гэсэн ажил дээр гарахад тэр нэг унган өвөгдлүүд маань бас нөлөөлж цаашаа дур сонирхол тий хүсэл эрмэлзэл тэр зүйлийг маань бас чиглүүлсэн нэг гараа байсан болов уу гэж боддог. Бас амьдралын нэг чухал одоо юм төслээд л өөрчлөгдөхөд нөлөөсөн зүйл гэх юм бол Орхон аймгийн эрүүл мэндийн одоо эрүүл мэндийн асуудал хариуцсан бодлогын төвшөнд нь ажиллах юм санал ирсэн. Гэхдээ би тэрийг бол тухайн үед ерөөсө таатай хүлээж жолоо аваагүй. Яг тэгэхээр бид нар өсөж хүлээж 6-7 жил сурна. Дээрээс нь дахиад нарийнсчиж 3-4 жил сурна. Тэгээ тэрнийхээ үр шимийг үзэхэд бол ур чадвартай айгүй мундаг эмч болно. Гард үйлдэл хийн хүн эмчлэн гэсэн юм хүсэл эрмэлзэлтэй байдаг. А гэтэл нөгөө бодлогын төвшөнд ч юм уу те арга зүгээр хангадаг газар бол нөө бичиг цаас хийдэг ерөөсө хүнээс хүндэрнэ л гэсэн үг байхгүй. Тэгээ нэг үг бол намайг ингээд өөрчилсөн. Тэр нь бол одоо манай аймгийн дотоодын ерөнхий мэрэгчлэлтэн одоо хүний гавья эмч туяа эмч маань ингээд хэлжсэн. За мөөгийн минь чи бол өөрөө одоо юу гэдгийг дотоодын засгаас гарч одоо сэтгэе. А чи өнөөдөр яг энэ сонголтоо өгөөд энэ саар ширээний хаард үлдэх юм бол яг 30 жилийн дараа 40 жилийн дараа яг эмчлэгээ сайх ингээл магадгүй нөө дотоодын засгийн эрхлэгчгээл сууж ин боломж нь ах юм бол чи тэрх сориод үз залуу хүнд юу саа алдаа гэж байхгүй. Тэр надаа айгүй тийм уран зориг өгсөн л дөө. За яг хүн нэрээ хийгээд үзье. Надаас нэг ботсон юм ба шүү дээ. Энэ өвчлөгийг одоо яаж бууруулах хэв ч яаж ямар арга зүйтэй байх хэв ч зохион байгуулалттай байх хэв ч гэсэн тийм бодлоод байсан учраас бас нэг тэр юмдаа хөтлөгдөөд ингээд тэр хүний үгэнд ингээд хурцлагдаад тэгээд эрүүл мэндийн салбарынхаа одоо аймгийнхаа салбарын бодлогын газарт нь очиж ажилласан.
би бол өөрөө эмгтээчүүдийн манлайлалын одоо энэ цогц хөтөлбөрийн анхны одоо туршилт сургалтын төгсөгч нэг аахгүй. Тэгээд энэ бид нар дээр одоо энэ төслийн одоо энэ хэрэгжүүлээд эмгтээчүүд ер нь улс төрлөө шийдвэр гаргах төвшөөрөө явуулаад жоохон зориг зүрх нэмээд тэ аргачлалын гаргаад өгөхөд ер нь болох нь болохгүй нь гэдэг тэр туршилт сургалтанд бол бид нар хамрагдаж хамгийн анхны төгсөгчөөр нь төгсөжсэн. За ер нь бол нөгөө эмгтээчүүд бол айгүй баг оролцоотой байгаа. Мэдээж ойлгомжтой шийдвэр гаргах төвшөнд тэ дандаа гүйцэтгэх төвшөнд ажиллаа та. А энэний нэг хөшүүргэн нь бол өөрөө хуулиар зохицуулалт хийж илүү тэдний дэмжлэгт орчин одоо бүрдчихэн л та. Тэгээ явандаа бол бидний одоо энэ жил хийгдэж байгаа сонгуулийн тухай хуулинд бол эмэгтэйчүүдийн квотыг 40 гэсэн одоо хуваар хувь хүртэл нэмэгдүүлж оруулаач 25% байсан тий. За гэтэл бол одоо 30% дараагийн сонгуулиар 40% болгоно гэдэг ийм бодлогын одоо хөшүүрэг бол хэрглэж эхэлж байгаа. Магадгүй энэ маань өөрөө сайжраад ингээд тэнцвэртэйгээр хин нэгэн ингээд ковоо тогтоохгүйгээр тийм сайхан цаг эртэлвэл энэ хөшүүрэг бол эмэгтэйчүүдэд бол дэмжлэг болох тийм орчин бүрт нь энэ дээр орон нутгийнхаа ус дуу хоолой болж одоо цагтлын аян өрнүүлж эмэгтэйчүүдтэйгээ хамтраад эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих тэр бодлогын ажлууд шийдвэр гаргах түвшний тэр судалгаа юмнуудд бол багаар ингээд ажиллаа явж ирсэн. Одоо эмэгтэй хүний нарийн торгон мэдрэмжээр гарч ирсэн тийм манлайлагч одоо эмэгтэйчүүдээс бид нар аягүйх бас урам зориг авдаг. Дээрээс нь нөгөө бие биенийгаа найс нөхдүүд маань бас аягүйх дэмжиж урамшуулдаг. Дээрээс нь ар гэр бас илүү сайн одоо энэ ардчилсан нийгэмд бол тэнцвэртэй болчлоо шүү дээ. Одоо хин заавал эрэгтэй хүн одоо юу гэхдээ хоол хийх эсгүй эмэгтэй хүнд хийж гэдэг юм уу тий. Тэр үзэл санаа нь бол хайрцангуй юм ардчилсан болсон учраас бол гэр бүлийн орчинд бас юм тий бие биенийгаа сайхан урам мөч дэмжиж илүү тэднийгээ бас өнгөлөх юм боломж бол байдаг. Тэгэхээр энэ одоо зүйлүүдийг бол бид би одоо энэ сургалтаараа дамжуулаад манлайлагч сайхан эмэгтэйчүүдээсээ тэг гэр бүлийн бас сайхан дэмжлэг тий өөрийнхөө хүссэн мөрөөдсөн тэр зүйлд хүрэхийн төлөө одоо тууштай явах чинь сайхан суур дэмжлэг болж өгнө гэсэн баг нь ийм хүмүүсийн дэмжлэг байна. Дээрээс нь ирчүүд маань бас өөрөө дандаа хүүхнүүдийг одоо ингээл муулаад дараал бид нар байх хэрэгтэй гэдэг одоо ингээд үе нь бол өнгөрсөн байна. Харцангуй сайхан би эмэгтэйчүүдийг гаргах, дэмжих те илүү ус төрийг ойлгуулах, зөв байх те эмэгтэйчүүд бие биенийгээ илүү дэмжих тэр тал руу бас ирчүүд ч гэсэн өөрөөлөд ингээд эхэлсэн байгаа. Тэгэхээр нийгэм бол харцангуй бас эрэг болж байна. Эмэгтэйчүүдэд ээлтэй болж байна гэж харж байгаа. Тэгэхээр эмэгтэйчүүд зоригтой агаараа, хүчтэй агаараа, биеийнхээ дэмжээрээ, биеинтэйгээ хамтраараа гэж одоо ингээ хүсмээр байна.